Сайн байна уу? За мэд түгэ нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За бид өнөөдөр маш сонирхолтой, маш чухал, маш хэрэгтэй сэдвээр ярилцахаар маш одоо үн цэнтэй зочдөг үрээд байна. За бид нэр өнөөдөр бол Омоо зүүнний хорт хавдар гэсэн сэдвээр юу ярих гэж байгаа. За юуны өмнө зочдоо танилцуулъя. Хавдар судлалын үндэсний төвийн хорт хавдар эрт илрүүлгийн бүртгэл хандлтын албаны ихэмж Уран Болор. За мөн хавдрын даван тулагч Оюундар нар хүрэлцэн ирээд байна. Бидний урилгыг аваад хүрэлцэн ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Ялангуяа би Оюундард бүр онцгойлон баярлалаа гэж хэлмээр байна. Иймэрхүү мэдээлэл даван тулагч гэдэг яг бид нар ингээл сонсдог л ярьдаг те хэвлэл мэвлээс би ер нь ихний асуултыг эндээс эхэлж гэж байна. Яагаад яри одоо энэ талаар манайх ч ер нь иймэрхүү одоо өвчнөж гэдэг юм уу иймэрхүү ярих нь хаалттай байдаг шүү те. Яагаад энэ талаар ярих гэж шийдсэн бэ? За би 2019 онд онцлогдоод тэгээд тухайд бас харьцангуй залуу наснд онцлогдож байгаа байхгүй. Тэгээд өөрийнхөө оншийг судлаад уншаад эхэлсэн чинь ер нь бас энэ аюу хаалттай сэдвүүдийн нэг юм байна. Монголчууд гэдэг ер нь Азийн орнуудад аюу тийм хаалттай сэдв хэвээр одоо ингээд нөгөө нэг үндэсний ёс заншил хэв маягаас шалтгаалаад хаалттай сэдв байдгийг байна. Тэгээд яагаад энийг одоо энэ 21-р бид нар аюу тэг хурцтай өгч байгаа нийгэмд амьдарч байна. Нээлт тэр хэрээрээ ингээд нээлттэй юмыг аягүй сайхан олж унших мэдэх бүрэн боломжтой байна. Тэгэхэд энийг ингэж хаалттай байх ёсгүй юм байна. Хүмүүс ингээд өвчин гэдгээс айх биш те. Тэрнээс урьдчилан сэргийлэх нь чухал юм байна. Тэг хүмүүст ингээ өөрөө ийм юмыг даваа туулж байгаа учраас энийг урьдчилан сэргийлэх юм бол та маш олон юмнаас ингээ өөрийгөө аварч хамгаалж чадна л гэдгийг хэлхийг хүссэн. За Уран Болор эмчээс ер нь яг энэ Омоо зүүнний хорт хавдар гэдэг өвчин манай улсад ерөнхийдөө ямар хүнсэл байдалтай байгаа вэ? Хөгжил буурын орны өвчин гэж нэрлэдэг. За манай улс бол 185 орноос яг Омоо зүүнний хорт хавдрын өвчлөлөөрөө чигсаах юм бол 57 дугаар байранд ордог. Нэг өндөр биш. Гэхдээ манай Монгол эмэгтэйчүүдийн дунд зохилон тохиолдож байгаа өвчний хувьд болохоор Илэг Ходоод гэдэг Омоо зүүнний хавдар маань 3 дугаар байранд орж ирдэг. За 2024 оны байдлаар бол 521 эмэгтэй өвчлүүд 167 эмэгтэй яг энэ өвчнийг бол нас насварсан тоо мэдээлэл байна. За тэгээд даван тулагчтай бас айгу баяр хүргэе гэж хэлмээр байна. Яагаад гэвэл эн чинь маш олон эмэгтэйчүүдэд сэрэмжлүүлэг болгож одоо зөрөгтэй дуу хоолой болж байгаад нь бас айгу талархал илэрхийлье гэж бодож байна. За Омоо зүүнний хорт хавдрын одоо онцлог гэх юм бол энэ маань уул нь бол давхар урьдчилан сэргийлэх боломжтой хавдар байхгүй. За нийт одоо хавдрыг болохоор 2 одоо урьдчилан сэргийлтийн аргаар урьдчилан сэргийлж болдог. За эхнийх нь болохоор ерөөсөө вакцин. За ер нь бол хавдруудын хувьд бол Омоо зүүнний хорт хавдар, Илэгний хорт хавдар хоёр маань урьдчилан сэргийлэх боломжтой хавдар тооцогддог. Гэтэл та бүхэн харж байгаа тийм Монгол улсад Илэгний хорт хавдар 1-р байранд, Омоо зүүнний хорт хавдар маань бас л зоглох дотор ороод явж байна. За 2-р урьдчилан сэргийлтийн хувьд болохоор эрт илрүүлэгт хамрагдах ёстой. Тэгэхээр Омоо зүүнний хорт хавдрын хувьд вакцин байж гин дээр нь эрт илрүүлэх юм хөтөлбөр хэрэгжиж байгаа цорын ганц хавдар байсан мөртлөө одоо манай эмэгтэйчүүд дотор бас л тохиолдлын доо олон хэвээрэл байна. Хэрэгжижсэн мөртлөө гэдэг нь хизээнээс ер нь одоо яг хүн өөрөө хаач хамаагүй тэгж тэглэхгүй яах вэ? Боломжтой. Тийм. За Омоо зүүнний манай одоо хорт хавдрын илрүүлэг болохоор одоогийн байдлаар бол 2012 оноос эхлээд Омоо зүүнний хорт хавдрын илрүүлэг бол яг албан ёсоор хэрэгжээд одоо 13 дахь жилд явж байна. За энэ дээр болохоор 30-аас 60 насны эмэгтэйчүүд 3 жилийн тутамд эсэн шинжилгээ өгөөд өрх сумынхаа харьяа одоо өрх сум дээр очиод үн төлбөргүй эсэн шинжилгээ өгөх тийм эрт илрүүлгийн хөтөлбөр гэж явдаг байгаа. За манай албан дээр болохоор яг тэр одоо хамрагдсан эмэгтэйчүүдийн тоон мэдээлэл нь манай албан дээр нэгтгэгддэг байна. Тэгэхэд бол ер нь 13 жилийн дундаж бол манай эмэгтэйчүүд бол 38% л хамрагддаг. 100 эмэгтэй хамрагдах ёстой байтал 38 хүн ирж хамрагдсан л гэсэн үг. 30-аас 60 насны хооронд тэгэхээр адийн улчин яг тэр насны дотор байгаа ах гэж би бодоод яг энэ эрт илрүүлэлтийг хамрагдж ийсэн үү? Ер нь бол мэдээлэл ирж ийсэн. Гэхдээ ер нь бол хамрагдж байгаагүй. Би ч одоо 30 юутай байхгүй юу? Ер нь бол 3-д орсон байх хэвээр. Тэгээд аль нь ч харж байгаагүй. Гэхдээ саяхан яг нөгөө вакцинтай холбоотой мэдээлэл гараад Омоо зүүнний хорт хавдартай холбоотой бас нэлээд мэдээллүүд явлаа шүү дээ. Тэгэхээр нь яг сайн дураараа өөр газар очиж өгсөн яг нөгөө энэ урьдчилан сэргийлэх үзлэгийн хүрээнд нөгөө нас маань биш байгаад байгаа болохоор үзэж чадахгүй.
тэгж өгсөн. Тэгээ би нөгөө хиний оюун дээрийн тухайд болохоор бас асуумаар байгаа байхгүй 30 наснаас эхлээд урьдчилан сэргийлэх эхэлж байгаа тий. Тэгэнгүүт 29-д онцлогдсон гэхээр ямар шинж тэмдэг илрээд яаж явж байгаад хавдартай гэдгийг мэдсэн юм бол. Би нөгөө нэг тэрнээс хамгаалах суулгалттай байж байгаа. Тэгээд аюу их хэмжээ нөгөө биений юм аюу алдагдаж ирээд хэмжээгээр ирэх ч юм уу нэг бол бүр байхгүй болох ч юм уу. Иймэрхүү юм үзэгддэгсэн байхгүй суулгацтай авах явцтай. Тэгээд сүүлдээ суулгац авах болоо тэрнээс олоод тэр нь аюу тэр чинь угаасаа бас нэг гаж нөлөөтэй дааврын гаралтай юм учраас тэгээд гаж нөлөө эхлээд өгөөд эхлэнгууд ер нь ч авах хугацаанд болж исэн. Тэгээд нөгөө биений юм аюу алдагдaltaй ирдэг болцсон. Дааврын өөрчлөлтөнд аюу ингээ маш их өөрчлөлтөнд орсон байгаа байхгүй. Тэгээд ахуулснаас хойш эмнэлгээр яваад нөгөө нэг яг хугацаанд ирэх хэвээр маань бүр хугацаанаас илүү ирэх ч юм уу тий. Ер нь эмэгтэйчүүдийн биений юм өвдөлтөй зовёртой ирэх юм бол тэнд ямар нэг асуудал байна л гэж үзэх хэрэгтэй. Ер нь одоо үе охтооч бас ингээл бүр нуруугаараа айгүй хөвдөж өвдөлтөй ирдэг болсон тий. Бэлгийн боожилтаа айгүй эрт явагддаг болсон. Энийг нөгөө тоохгүй явдгаас болоод доороосоо даарч хүрэх манай ч өөрөө айгүй эрсцэс уур амьсгалтай. Тэгээ нөгөө доороосоо маш их даарч хүрдэг тий. Энэ бүгд чинь бас тэр нөгөө нэг өрөвсөл гэдэг нь чинь суурн болоод хавдар гэдэг нь чинь суурн болоод явж байгаа байхгүй. Тэгжэл анх мэдсэн тий. Тэгээд энийг улсын хэмжээнд дэлхийн нийтдээ яаж авдгийг сайн мэдэхгүй байна. Ер нь бол Монгол улсын хэмжээнд 30 наснаас гэж заагдсан байгаа шүү дээ. Гэтэл одоо хавдрын ялангуяа эмэгтэйчүүдийн энэ чиглэлийн хавдар нь өөрөө нас нь улам залуучаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар заавал тэр улсын стандарт заасан хугацаанд биш те. Тэрнээс өмнө та хэрвээ одоо залуу охтууд те өсвөр насны охтууд хүүгүүдчээсэн тийм үү. Та бэлгийн харьцаанд орсон бол 5 жилийн хугацаанаас хойш заавал эсийн шинжилгээ өгч явах хэрэгтэй. Жил болгон заавал тэр шинжилгээ өгөөд явж явах хэрэгтэй гэж би яг энэ ташрамд хэлмээр санагдаж байна. За ерөнхийдөө бол эрт илрүүлэхийн нас маань хуучин заавраар бол 30 наснаас эхэлж байсан. Одоо тэгээд 24 оноос 25 оны 1 сард батлагдсан тушаалаар бол хамгийн одоо эхний нас нь 27 нас гэж авч ирсэн байгаа. 27 наснаас эхлээд эсийн шинжилгээ өгөөд за тэгээд 30 настай 40 настай эмэгтэйчүүд маань одоо яг тэр умаа үзүүний хавдрыг үүсгдэг вирусын шинжилгээ өгнө. За 45-аас 63 насныхан болохоор 3 жил тутамдаа бас дахиад эсийн шинжилгээ өгөхөр шинжилгээнүүдийн маань аргад нь өөрчлөлт орж ирсэн байгаа. За урд нь бол бид нар зөвхөн эсийн шинжилгээ үздэг байсан бол одоо 2 насны дээр вирусын шинжилгээ үздэг болсон. За энэ вирусын тухай болохоор яагаад ингэж их дэлгэрүүлж яриад байна гэхээр 2008 онд Герман эрдэмтэн одоо яг умаа зүүнний хавдар гэдэг өвчнийг хүний папиллома вирус гэсэн нэртэй вирус үүсгэдэг юм а гэдэг одоо батлаад тэгээд анагаах ухааны салбарт Нобелийн шагнал хүрсэн байгаа. За тэгээд тэрнээс хойш дэлхийн нийтээр ерөөсөө энэ өвчнөөс бид нар яаж урьдчилан сэргийлэх вэ гэхээр энэ вирусын л эсрэг үйл ажиллагаа явуулах хэрэгтэй юм байна гэдэг мессежүүдийн тэнд тарж эхлээд тэгээд нөгөө вакцин гэдэг асуудал маань яг ороод ирсэн гэсэн. Тэгэхээр энэ вирус маань маш түгээмэл вирус. Одоо жишээлбэл 10 хүн тутмын 8 нь энэ вирусаар амьдралынхаа туршид ямар нэгэн байдлаар өртсөн байдаг. Тэгэхээр одоо хинт байна, хинт байхгүй гэдэг ч юм уу. Энэ дээр бол тий хүүс ямар ч хамаагүй. За энэ дээр болохоор ихэнхдээ эрчүүд маань дандаа тэгж болдог. Тэгэхээр яг үгээр бидний нөгөө хамгийн гол нөгөө эрсдлээс юу хамгаалах өөрийгөө хамгаалах юм маань хэрвээ та бэлгийн харьцаанд орсон л бол вирусын халдвар авсан байхыг ерөөсөө үүсэхгүй. Тэгээд хідэн настай байхын тэр бол ерөөсөө ямар ч хамаагүй болчихж байгаа хгүй. Тэгэхээр ихэнхдээ бол юу гэж үздэг вэ гэх юм бол нэг дэлхийн нийтийн тархалт бол нэг 10% таа байдаг. Тэгээд анхны бэлгийн хавтлаар вирусыг авах магадлал маш өндөр байдаг. Идэвчэнд ерөөсөө нөгөө талаас эрэгтэй талаасаа гэсэн үг шүү дээ тий. Ерөнхийдөө бол эрэгтэй хүмүүс маань тийм эрэгтэй хүмүүс маань өөрөө болохоор яг умаа хүзүү гэдэг эрэгтэн байхгүй боловч бид нар одоо хүний папиллома вирус гэдэг вирусыг умаа хүзүүн дээр төвлөрч яриад байгаа боловч яг үндэ болохоор эрэгтэй хүн дээр хошногны хавдар, шодаан хавдар энэ тэрийг бас үүсгэж байгаа байхгүй ам залхуурын хавдрыг ч гэсэн бас үүсгдэг гэсэн. Хавдар үүсгдэг. Хавдар үүсгдэг тийм. Манай ч гэсэн хавдараар онцлогдсон эрэгтэйчүүд байдаг. Байлгүй байх. Тэн дээр ерөөхдөө ам залхуурын хавдрын үүсгэгч маань ихэнхдээ энэ вирус маань байдаг гэсэн. Тэгэхээр дахиад одоо би энэ нэг эрэгтэй нь болохоор эрэгтэй хүний ч өөрөө хариуцлагын асуудал нэлээд өндөр яригдах хэрэгтэй болох гээд байна шүү дээ. Тэгэхээр эрэгтэйчүүд маань одоо бид нар тэр эрт илрүүлгийн шинжилгээг бас
өгөх хэрэгтэй юу? Өгөө тэгээ эмчилгээ гэж юм байдаг юм уу? За ерөнхийдөө бол вирусын эсрэг эмчилгээ бол байдаггүй. Вирусын эсрэг эмчилгээ хийдэггүй шүү дээ. Ерөнхийдөө дандаа нэг бактери эсрэг эмчилгээний хөөс вирусын эсрэг эмчилгээ хийдэггүй. Тийм учраас бид нар нөгөө 11 настай хүүхдүүдийг яагаад сонгож аваад байгаа гэхээр 11 настай хүүхдүүд арай бэлгийн харьцаанд орж амжаагүй байгаа гэдэг утгаараа бэлгийн харьцаанд орохоос нь өмнө энэ вакциныг хийгээд вирусын эсрэг хамгаалтыг үүсгэх юм бол энэ хүүхдүүд бэлгийн харьцаанд орсон ч гэсэн энэ вирусыг авахгүй гэсэн үг. Тэгэхээр охтууд маань энэ вирусыг авахгүй, хөвгүүд маань ч гэсэн авахгүй учраас хөвгүүд маань цаашдаа том эрэгтэй хүн болсны дараа тээгч болохгүй л гэсэн үг. Тийм утгаараа л одоо охид хөвгүүдэд хойлонд нийх гэдэг юм. За насанд хүрсэн одоо эрэгтэйчүүд ер нь жишээлбэл одоо гэр бүл төлөвлөж идэх ч юм уу эсвэл за гэр бүлтэйч байлаа гэсэн одоо бид нар ч одоо энэ дэлхийн мэдлэг яалч ингээд дутуу байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр эрэгтэйчүүд өөрөө шинжилгээ өгөх бол нээлттэй юу? Тийм нээлттэй болно гэсэн. Ерөнхийдөө бол сүүлийн үед бол энэ манай энэ шинжилгээнүүд маань айгу болсонгүй болчлаа л доо. Одоо энэ вирус маань ерөнхийдөө 100-аад хэв шинж байдаг. 100-аад дотроосоо хамгийн аюултай буюу өндөр эрсдэлтэй хэв шинжүүд гэсэн хэв шинжүүд байдаг. За энийг болохоор одоо PCR гэсэн шинжилгээгээр гараад ирдэг. Тэгээ эдгээр нь бүгдээрээ дугаартай байждаг. Одоо жишээлбэл HPV 16, HPV 18 гэдэг ч юм уу дугааруудтай байждаг. Тэгэхээр энэ одоо хамгийн шалтгаалаад үндэстэй байна уу? Эрсдэл маань ерөнхийдөө хойрлогдоод явчихдаг. Зүг зүг. Тэгэнгүүт би дахиад нөгөө эрэгтэй хүн талаас нь эрэгтэй хүн за шинжилгээ за хариу нь ингээд зүгээр гарчлаа гэвэл хэрвээ вирустэйгээд гараад эрсдэлтэйгээд гарчвал одоо яах ёстой вэ? За ерөнхийдөө энэ вирус маань бас айгүй онцлог. Одоо жишээлбэл энэ вирусын шинжилгээ 30-аас дээш насныхан өгжиж лач холбогдлогддог. Энэ вирус маань маш олон жил бид тээгдсэний дараа л өвч үүсгдэг. Ихэнх хүмүүс болохоор ерөөсөө 2 жилийн дотор ямар нэгэн эмчилгээ хийгээгүй байхад 90% нь эдгэрдэг. Өөрийн тархалаагаар эдгэрдэг. Тэгэхээр яг үгээр 10 хүн энэ одоо вирус авлаа гэхэд 9 нь эдгээд нэг хүн хадгалж үлдээд тэр хадгалагдаж үлдсэн нь ялангуяа эмэгтэй хүнд хадгалагдаад үлдэх юм бол энэ маань умаа зүүнний хамтран үүсгэж байна гэсэн үг. Гиж үзвэл одоо ховор гэх юм уу цөөн уг нь бол ховор ерөнхийдөө биш үү тийм байхгүй тийм. Тэгээ манай сүүлсэн тоон дээр чинь өдөрт нэг эмэгтэй онцлогдоод хавдраар тэгэнгүүтээ 2 хоногт нэг үлээ. Яг нь тэр маань нөгөө нэг 521 эмэгтэй гэдгийгэл 365 хуваачгаар л өдөрт идэв. Гэтэл тийм шүү дээ. Тэгсэн л үг юм биш үү? Бидний энэ хүрээлэн байгаа орчин тий хувь хүний тархалаанд идэж ууж байгаа бидний амьсгалж байгаа агаар тий бид нар арьсаараа маш их юм шингээж авч байгаа. Дотроосоо идээд бидний эдсэн хоол хүнсээс маш их юм бидний биеинд чимэгдэж байгаа. Бидний эдсэд нөлөөлж байгаа тий. Энэ бүгд маш их нөлөөлж байгаа учраас тий зөвхөн энэ муу гадар гэхгүй нөгөө бусад төрлийн хавдрууч хүртэл жоох хүүхд хүртэл өвдөд айгүй онцлогдоод байгаа. Тэгэхээр энийг нэг асуудлаас гадна тэнд нөгөө нөлөөлж байгаа хүчин зүйлүүд нь айгүй их байна л гэж хараад байна. Хавдар болохт нь нөлөөлөх хүчин зүйлүүд их байна. Оюун дарын хувьд болохоор 19 онд онцлогдсон гэдэг чинь хэдгээр үеэрээ онцлогдсон юм бол дээрэс нь одоо ер нь бүрэн эдгэрсэн гэж үзэх үү, юу гэж үзэх вэ? За 19 онд онцлогдоод 2-ын бие буюу баг 3 руу орж ийн гэсэн онцтой байсан. Одоо бол тухайн тэр онш нэмэлт заалтаар ороогүйсэн. Одоо бол 3-ын C-ийн 1 гэж явах юм билээ. Нэлийн бас хүн чат гэсэн үг. Эдгэрсэн гэдэг асуудал төр хүмүүс бас айгу буруу таш ойлголттой явдаг. Одоо миний өнөөдрийн ингээд туулаа явж байгаа тий энэ өнцгөөс харахад яагаад би тэгж хэлж байгаа гэхээр эмчилгээ зогссон ч гэсэн тэр хавдрын эстэй бидний одоо би сая хэлсэн шүү дээ бидний хүрээлэн байгаа орчин эдэж ууж байгаа хүнсний чанар тий энэ бүгдээс стресс депресс бас нөлөөлж ийн гэж ярьж байгаа. Энэ бүгдээс шалтгаалаад сэтрэх магадлал тий дахих магадлал гэж яриад байгаа. Одоо тэр чинь байж болохгүй асуудал биш. Байж болох өндөр эрсдэлтэй асуудал. Хавдар өөрөө 5 жил дэлхийн нийтдээ ер нь 5 жил дотор дахиад бол хавдрыг өөрөө идгсэн гэж үзээд байгаа байхгүй. Гэтэл тэр чинь хавдрын эмчилгээ ялангуяа хэм туяа эмчилгээ хийлгэснээс хойш тийм үү амьдралын бүх тэр амьдралын дэв өмнө амьдарч исэн тэр юугаараа амьдарч болохгүй тийм ээ. Бүгдийг ингэж яг өөрийнхөө тэр эмчилгээний дараах биеийн байдалтай тохирч амьдрах хэрэгтэй, цогцож амьдрах хэрэгтэй болно. Ийм ярмаар байна л да. Гэхдээ тэгэхэд тэгчихгүй зэнтэр гэсэн юм байдаггүй. Би зүгээр яг харамсал гэдэг юм гэхээс илүү нөгөө тухайн тий
би ингээд 10 жилдээ ч юм уу, оюутан байхдаа ч юм уу, эрүүл мэндийн хичээлээр яг юу үзчихсэн юм бол та. Яг хүний амьдрал хэрэгтэй тий амьдрал дээр гараад би тэрийг хэрэгжүүлж болохоор юу үзчихсэн юм бол гэдэг юм эргээд би ботсон л та. Бүх өнгөрсөн ингээд цаг хугацаа ингээд шүүгээд ботсон чинь. Тэгээ яг энэ талаар ерөөсөө мэдлэг мэдээлэл нэг олигтой авч байгаа юм лээ. Яг хүүхдтэй болоод гэр бүлтэй болсны дараа би нэг удаа хавдар гэдэг өвчний талаар ингээд сонсоод өнгөрчихсөн баг. Тэрнээс би ингээд яг тэрэнд ингээд бүр зориуд анхаарал өгөөд тэгээ энэ хавдрагд ч юу юм ч юм уу тий өөр төр тулгараагүй учраас тэрийг тухайд ингээд тоохгүй өнгөрөөжсэн баг. Тэгээ сүүлд нь ингээд уучраад өөрөө яг юм бүгдийг туулаад эхэлж ийм юм байт юм байна. Гэтэ эн чинь бүр идэх боломжтой юм байна тий. Би цаашлаад үргэлжлүүлээд амьдрах боломжтой юм байна гэдэг юмыг мэдээд эхэлсэн цагаас хойш тэр айдас гэдэг юм бас байхгүй болсон. Харамсал гэдэг юм бас байхгүй. За манад ийм нөхцөл байдалтай байна те. Уг нь ховор юм шиг мөртлөө манад ялангуяа бүр ингээд хүндрэл заадаг нас барилтын ажиллагааны нарийн чинь 3 4 гэдэг ч юм бол амжилт өндөр байгаа. Тэгээ хамгийн харамсалтай нь одоо өвчин сэргийлэх боломжтой илэгтэй адилхан гэдэг. Яг үдж байгаа хүмүүс эрэгтэй эмэгтэй гэлтгүү таны зүгээс юу юу гэж хэлмээр байдаг вэ? Тэг яавал эндээс ингээд зайлах боломжтой вэ гэхлээр бид нар тусахгүй байх арга замын талаар ярих гэдэг. За ерөөхдөө бол хамгийн нэгдүгээр хэлэхэд бол хүмүүс нөгөө умаа зүүнний хорт хавдар гэдэг нь дандаа ариун цэвэртэй холбож ойлгоод байдаг. Тэр бол умаа зүүнний хавдар гэдэг өвчин бол ариун цэвэртэй ямар ч холбоогүй. Одоо юу гэдэг бохор байснаас ч юм уу те одоо тусдаг өвчин бол огт биш. За тэгээд энээс урьдчилан сэргийлэх хамгийн гол арга нь юу вэ гэх юм бол эрт илрүүлгийн шинжилгээнд хамрагдах хамгийн гол арга байна. За эрт илрүүлэг гэдэг имийг бид нар ямар хүмүүсийг дууддаг вэ гэх юм бол эрүүл хүмүүсийг л хамруулдаг. Танд өнөөдөр ямар нэгэн шинж тэмдэг илрээгүй байгаа учраас л таныг ирээ шинжилгээ өгөөч гэж дууддаг. Гэтэл манай эмэгтэйчүүд өгдөг вэ гэх юм бол би яагаачгүй, миний юу ч өгдөггүй. Би чам руу очиж явахаар би цэцэрлэгээс нь хүүхдээ авмаар байна. Би ажиллаа хиймээр байна гэдэг тайлбар айгүйх тавьдаг. За тэгээд ихэнхдээ манай эмчнэр бол уул нь уцаар дууддаг байхгүй юу? Та ингэ шинжилгээ өгөөч. Та 30 хүрсэн байна, 33 хүрсэн байна гэдэг дуудаад. Манай тэгэл уцаар залгаж илүү яах вэ? Өрхөөс маань үрс өмнө сумаас маань залгадаг. Хорон дээр одоо өрх дээр бол нь яг таны нэр байгаа байхгүй юу? 30-тай цэцгээ гэдэг ч юм уу таны нэр байгаа. Тэнгүүд цэцгээ би чам руу одоо чи ингэ шинжилгээнд орох хэрэгтэй байна. Нас ч болсон байна гэж залгаж чи. Тэгэхээр яагаад залгаж байгаа гэхээр таныг эрүүл гэж бодож байгаа учраас залгаж байгаа. Тэнгүүд нөгөө эмэгтэй маань би яагаад ч байх яагаад намайг дуудаад байгаа юм би очихгүй гэдэг ч юм уу тийм байдлаар. Тэгэхээр ер нь нэг юм нэлээ юм өргүүрээ хамарсан нэг юм боловсрал одоо юу гэх юм дээшлүүлэх те эрүүл мэндийн зүгээр боловсралыг дээшлүүлэх. Бид нар бас нэг юм юу явж байсан. Нөгөө нэг одоо яг ингээд тухайн нас байгаа шүү дээ. Жишээлбэл нас байгаа. Тэгэхээр тэр нас нь тухайн эмэгтэйд яагаад ганцхан өдрийн ажлын чөлөө өгч болохгүй байгаа. Тэ? Тэгвэл тухайн эмэгтэй яг өөртөө зориулаад за би яг тэдэн сарын тэдэнд яг би одоо 30 хүрчлээ. Өвөл өгнө л дөө. Уул нь тийм байхгүй. Тэгэл тэр хүн маань өөрөө бас одоо би нэг ойлгох мэдгүй байгаа ерөөсөө очиагүй хүн байна. Тэгээ бүр яг тэр чинь айгүй хэцүү. Одоо би 30-таад жишээлбэл умаа хүзүүн хавдрын талаар ямар ч мэдээлгүй учраас тэгээ юу ч өвдөхгүй ямар ч шинж тэмдэг байхгүй учраас би өөхгүй зүгээр тэгэл орчихж байгаа. Гэтэл сая айгүй гоё хэлж байгаа байхгүй юу? Шинж тэмдэггүй учраас очиж өгөх юм байна шүү дээ. Шинж тэмдэгтэй бол тэр чинь илрүүлэх юм шүү дээ. Тэр чинь хэрвээ ямар нэгэн шинж тэмдэг илэрчих юм бол энэ маань эрт илрүүлэг биш эрт онцлогоо болоод явчих байгаа. Юу вэ гэдгийг ямар нэгэн өвчин байна тэрийг эрт онцлох шаардлагатай байна гэдэг. Эрт тэмчилгээ энэ төр бол эрт илрүүлэг бол ерөөсөө. Эрт илрүүлэг гэдгийг бол дандаа эрүүл хүмүүсийг хамруулад жишээлбэл 100 эрүүл эмэгтэйг хамруулад тэндээс магадгүй с ижигтэй 10 юм уу 5 эмэгтэйгээс сонгож авч цаашаа онцлогонд оруулах гэдэг үйл ажиллагаа гэсэн. Энэ дээр бас би яг нэг юм нэмжлэхэд яг нөгөө хүмүүс чинь эрт илрүүлгүй онцлогоо юу эмчилгээ юу эдрийнхээ ялгааг ойлгодог байхгүй. Тэгээд нөгөө эмнэлэг дээр очиод нөгөө өөр юм хүсээд байдаг. Эмнэлэг нь яг танд ийм үйлчлэг үзүүлнэ бидний зүгээс те эмнэлэг яагаад улсын эмнэлэг 1-р эмнэлэг 2-р эмнэлэг 3-р эмнэлэг ингээд тус-тустай байгаа юм. Зориултаараа тэр чи өөр байхгүй. Би юунд үзүүлэх гэж байгаа юм. Би юунд үзүүлэх ёстой гэдэг тэр хүн өөрөө эхлээд мэдчихэж тэр хаана үзүүлэх үү гэдэг дараагийн арга хэмжээ авах хэрэгтэй. Шатаараа л явж шалгаатай шүү дээ тий. Өрхөөсөө эхлээл тий. Тэгэхээр бидний хийгээд байгаа эсийн шинжилгээ маань яг яах гэдэг шинжилгээ юм гэхээр эсийн түвшинд ямар өөрчлөлт байна вэ гэдгийг илрүүлдэг. Тэгэхээр одоо бид нар ингээд илрүүлгийн шинжилгээр эмэгтэйчүүдийн шинжилгээ аваад эсийн түвшинд нь өөрчлөлт орчихсон байх юм бол бид нар тэр эмэгтэйчүүдийг ялгаж аваад
хойноос нь дандаа хөөж явж байна гэсэн. Одоо тандалт гэдэг маань ерөөсөө утгын тэнд гараад байна гэсэн. Хэрвээ тухайн эмэгтэй эсийн шинжилгээнд өөрчлөлт гарах юм бол заавал дараагийн шатны аймаг дүүргийн эмнэлэгт та очих ёстой шүү. Хэрвээ боломжтой бол магадгүй ямар ч эмнэлэгт очисон болно гэдэг байдлаар бид нэр байнгын мэдээллийн цуглуулж авдаг гэсэн. Хэрвээ эсийн түвшинд өөрчлөлт илэрсэн тохиолдолд эмчлүүлчих юм бол заавал хавдар болохгүй гэсэн. Хавдрын урдл гэдэг орж тавигддаг тэр үе дээр. Эмчлүүлчих юм бол Төгс эмчлэгдэнэ гэсэн. Тэгэхээр ялангуяа одоо зөв зүгээр байгаа. Тий. За зөв шулуухан хэлэхэд бэлгийн харилцаанд ороод Орчихсон бол тэгээд 10 жил дотор байгаа, 15 жил дотор байгаа. Ер нь нэрэмгүй бүгд ерөөсөө шинжилгээл эхний ээлжид өгч энэ умаа зүүн дээр бол эмэгтэй хүн л өгч шүү дээ. Эрэгтэйгээс шинжилгээ авахгүй. Яг ихтэй бас нөгөө ер нь мазокис вирус гэдэг биш. Ер нь вирустэй юм вирусгүй. Нөгөө тийгч үг биш үү гэдгээ. Эрэгтэй дээр бол заавал тех шинжилгээ өгөх шаардлага. Шаардлага юм уу? шинжилгээнд тэр ингэж исэн. Эрэгтэй хүмүүс маань бэлгийн хавтагчаад цөлөх хэрэгтэй. Тэгээс өөр одоо ямар ч юм тийм арга байхгүй гэх юм уу? Шинжилгээ өгөөд вирус байлаа гэдэг тэрийг яаж арга байхгүй гэсэн үг тийм санаа нь. Харин эмэгтэй дээр вирус илэрх юм бол яах ёстой вэ гэх юм бол хамгийн түрүүнд хэрвээ энэ вирус илэрх юм бол артлынх нь дугаарыг харах ёстой. Одоо нөгөө нэг өндөр эрсдэлтэй дугаар байна уу гэдгийг харах ёстой. Таны шинжилгээнд дээр HPV гэдэг артлт нь 16, 18 гэсэн 2 дугаар гарч ирэх юм бол энэ бол хамгийн аюултай вирус гэсэн. Гэхдээ энийг эмчлэх гээд юм уу санаа зовоодгүй гэдэг ямар шаардлагагүй. Хэрвээ вирус илэрсэн тохиолдолд жилийн дараа вирусын шинжилгээгээ тавтах хэвээр дээр нь нөгөө нэг товлолт эсийн шинжилгээгээ өгөөл явуулах хэвээр гэсэн. Вирус миний бие дотор байна. Энэ вирус цэвэрлэгдэж цэвэрлэгдээгүй гэдгээ жилийн дараа шалгах нь шүү дээ. Тэгээд заримдаа цэвэрлэгдсэн байдаг, заримдаа байж л байна гэсэн. Байлаа гэж бодоход эсэд өөрчлөлт оруулж ийнү гэдгийг нь шалгаад байна гэсэн. Тэгээд эсэд өөрчлөлт оруулангуут нь тэрийг эмчилчих юм бол ямар ч асуудал болчихно гэсэн. Би энэ дээрээс бас эмчээс нэг асуух юм байна л да. Би 19 онд яг 18 онд эсийн шинжилгээ өгчээсэн байхгүй. Ер нь нөгөө нэг суулгацнаасаа болоод 3 жилийн хугацаанд 16 он тавилчаад 3 жилийн хугацаанд дотор тэр чинь айгүй их гаж нөлөө өгöd байгаа шүү дээ надад. Тэгээ 18 онд би 8 сард эсийн шинжилгээ өгөөд өөрөө зорж очиж тэгээд хувийн лабораторид төгссөн. Тэгээ улс чинь 30 нас гэж заасан улс дээр очиж үзүүлэх боломжгүй. Тэгээ хувийн лабораториор очиод үзүүлсэн чинь хавдрын эс биш гайгүй гэж гарсан байхгүй. Тэгээд би тэрийг бариад эмэгтэйчүүдийн эмчтэр очиод үзүүлсэн чинь за нэг иймэрхүү юм болдгийг шүү гэд надад тайлбарлаж ирсэн л да тухайн үед эмч маань. Ер нь энэ ингээ хавдрын уртл байх магадaltaй улаалт өрөвсөл гэдэг юм ингээд яваад удах юм бол хавдар болох маш өндөр эрсдэлтэйгээ тайлбарлаж ирсэн. Тэгээд 19 оныхоо би 9 сар дахиад шинжилгээ өгсөн чинь миний хоёрын би өрхөн чатанд гараад ирсэн байна. Жилийн дараа гэсэн үг үү? Тий, тэгсэн чинь би хавдар дээр очиод би дахиад нөгөө баталгаажуулах гээд одоо хавдар дээр тэр хувийн эмнэлэг байна намайг хавдар руу яваад чи ингээд дахиад шинжилгээ баталгаажуулаад эмчийнхээ хяналтанд яаралтай орох гэдэг намайг явуулж байгаа байхгүй. Тэгээд очиод үзүүлсэн яг шинжилгээ баталгаатай гараад ирсэн. Тэгтээ эмч маань би ингээ өнгөрсөн оны 8 сард шинжилгээ өгсөн гэдгс чинь нэг бол чиний ингээд тэр үед гарсан хариу чинь буруу гарсан гэдэг ч аахгүй. Нэг бол чиний хавдрын явц аягүй хурдан явагдсан байна гэж тайлбарлаж байгаа. Тэгэхээр энэ дээр нөгөө нэг хавдрын эсийн шинжилгээгээр эдийн шинжилгээр би 2 дахь удаа өгөхөд гараад ирж байгаа. Эсээр авахд одоо тэр хувийн эмнэлгийн эмч маань за эдээр авахд чиний гарч ирэхгүй байна. Эдээр хоёулаа авъя гэсэн шийдвэр шууд гаргаад тэр дорно. Тэгээд өгөөд яг гарч ирсэн байхгүй хариу. Тэр хугацаанд би бүтэн 1 жилийн хугацаанд бас ингээл оншоо болохгүй л яагаад байгаа нэгтгэхгүй ингээл аюул хугацаа зарцуулаад явж байгаа шүү дээ. Тэгэхээр эсийн шинжилгээгээр яг нөгөө нэг хавдрын дээр HPV-гийн 16, 18 гэсэн хэв шинжүүд нь гарч ирэхгүй байх магадaltaй юм байна гэж би одоо ойлгоод байгаа байхгүй юу? Тэгэх магадaltaй юу? За ерөнхийдөө юу яа гэсэн. Одоо бол эсийн шинжилгээ, вирусын шинжилгээ хоёр маань хоёр өөр тусдаа шинжилгээ. За эсийн ямар нэгэн шинжилгээнд дээр бид нар бол 100% баталгаа өгдөггүй. Тэрийг болохоор одоо яг тухайн шинжилгээний чанар ямар байна вэ гэдэг дээр бид нар өргөмж болон мэдрэг чанараар хэмжиж үздэг байхгүй. За ингээд хэмжээд үзэхэд болохоор эсийн шинжилгээний маань одоо мэдрэг чанар бол 50% байдаг. Дунджаар 50%. Тэгэхээр юу гэсэн үг гэх юм бол 47-оос 80% хооронд хэлбэлцдэг. За энэ яг юу гэсэн үг гэх юм бол 10 одоо жишээлбэл яг эсээр өөрчлөлттэй 10 шинжилгээ ирэхэд 5-ыг нь та зүгээр байна гэдээ явуулж магадaltaй гэсэн үг.
Тэгэхээр эсийн шинжилгээ маань өөрөө мэдрэх чанар багтаа шинжилгээ байхгүй. Энэ тавыг яагаад алдаад байна вэ гэхээр ерөөсөө эсийн шинжилгээ авж байгаа процессоос л эхэлнэ. Жишээлбэл эсийн шинжилгээг яг тодорхой хугацаанд төгсдөө. Жишээлбэл сарын тэмдэг ирснээс хойш 5-аас 10 дахь хоногт хамгийн зөв гардаг. За дээр нь авж байгаа эмч маань яг умаа хүзүү хэсгээсээ авах хэрэгтэй байдаг. Хэрвээ өөр газраас авах юм бол эсийн шинжилгээр яг зүгээр гарна. Жишээлбэл. За тэрийг тэгээд шинжилгээгээ авсны дараа заавал 95%-ийн спиртээр бэхжүүлэх хэрэгтэй. Хэрвээ бэхжүүлэхгүй шинжилгээ гарахгүй. За дээр нь тэрийг аюулгүй тээвэрлээд эс судлаач гэсэн хүнд авчиж өгөх хэрэгтэй. Эс судлаач эмч маань тэрийг хараад хариугаа тавих хэрэгтэй. Тэгэхээр одоо яг энэ дөрвөн шат дамжлагыг бүгдийг үн зөв хийж иж энэ маань зөв хариу гарах гэдэг байхгүй. Тэгэхээр яг үгээр энэ дээр мэдрэх чанар маань одоо 47-аас 84 гэж хэлбэлцэж байгаагийн одоо юу энэ дээр гарч ирээд байгаа байхгүй. Алдаа гэх юм уу зөрүү гэх юм уу. Алдаа гэх юм уу зөрүү гэсэн үг. Тэгээд вирусын шинжилгээ болохоор мэдрэх чанар болохоор 90-с дээшгүй байдаг. Вирус байгаа бол 10 шинжилгээ ирэхэд 9-ийг нь байна, 1-ийг нь байхгүй байна гэж явуулна л гэсэн. Тэгэхээр даван тулгчийн маань хувьд бол яалтчгүй эсийн шинжилгээний мэдрэх чанар маань бага байгаа учраас 18 онд магадгүй байсан өөрчлөлтийг байхгүй байна гэж явуулсан байх магадлал өндөр гэсэн. Энэ бас саяхан яг болсон 6 сард үзүүлээд шинжилгээнийх нь хариу зүгээр гарсан байж байгаа. Сая 12 сард үзүүлсэн чинь хавдрын 4-р шатраад онцлогдсон. 4-р шатыг одоо бол тэгээд 6 сарын хугацаанд ийм хурдан явцтай байдığım байхтаа гэдэг нөгөө нэг өвчтөн чинь бүр гайхацсан. Хувь хүний онцлог бас байж болдог. Маш хурдцтай явдаг хавдар байдаг. Тэгэхээр таны зүгээс бол за яаж ч байсан нөгөө товлолт хугацаанд явж байгаа эсийн шинжилгээг өгдгөөрөө өг, вирусынхаа шинжилгээг өгдгөөрөө өг л гэж аам юм тийм. Ер нь бол хөл өстой гэсэн. Вакцин хийлгэсэн хүүхдүүд маань ч гэсэн 30-наас хүрэх юм бол заавал шинжилгээнд хамрагдаад явах хэрэгтэй. Би вакцин хийгээд хамгаалагдчихлаа гэж хайж юусэн болохгүй гэсэн. Хамгийн өндөр хэв 2.16 болон 18.2-оос маань бүрэн хамгаалалт үүсгээд байгаа гэсэн. Бүрэн хамгаалалт. Тэгэхээр вакцин чинь бас дээр нь яг бүр за вирусын ч юм уу өвчин ч юм уу тусаад хүндрэхгүй гэж бас нэг байгаад байдаг тийм. Тэгэхээр энэ дээр бол ийм биш. Энэ вакцины хувьд бол ийм биш. Энэ вакцин бол ерөөсөө 16, 18, 2-ыг л одоо бид байлахгүй хамгаална л гэсэн утгатай. Ялангуяа залуучууд би бол тэгж л бодод байна л да. Залуу байх тусмаа эрт илрүүлэгт хамрагдаад шинжилгээнд эрт очиод боломж нь байгаад мэдээлэл нь байх юм бол одоо 25 тав байна уу 27 тав байна уу 29 40 тав байна уу те боломж нь байгаад эрт мэдээлэл аваад өөртөө анхаарал тавиад гэр бүлтэй хайртай хүүхэдтэй хайртай өөрийнхөө амьдаа хайртай бол зүгээр л боломжтой эрт илрүүлэх. Тийм ер нь бас хамгаалах. Тийм. Тэгээ хавдар гэдэг чинь өөрөө гэр бүлийн өвчин гэдэг байна шүү дээ. Эдийн засагт чанар. Тийм шүү дээ. Нэг хүн өвдлөө гэхэд энэ чинь ард нь маш олон асуудал. Би халгаал энэ түрнээс хойш ингээд асуумаар санагдаад байгаа нь юу л байна л да. Яг ингээд хавдартай эхэлж танилцаад мэдээд нүүр тулаад энэ чинь айгүй урт одоо процесс явагдаж шүү дээ тий. Нүүр тулна, тулалт нь одоо өдөр өдрөөр ялж ялагдана тийм хүлээмжшүүрхээс ахуулаад тэгэл тэрний дараа чинь түрүү хэлээдсэн даван туулах гэдэг үг чинь бас ямар утгатай юм те идэгнэ гэдэг нь өөрөө ямар ойлголт юм гэдэг энэ айгу гүнзгий бүгд айгу урт юм яваад том юм яваад байна л да. Тэгэхээр ерөн зүгээр ингээд за илрүүлээ оншиллоо тэгээд эмчилгээ хийлээ ингээ явхад энэ ер нь ингээд за одоо 6 жил орчим болж байна. 5 жил гарan 6 жил хүнээс ер нь ямар хэмжээний энерги цаг мөнгө одоо юу гэдэг те энийг та нэг зүгээр өөрийнхөөсөө жишээлээд хэлвэл боломжтой бол. За би ч бас хайрцангуй залуу хүний үед тий залуу хүн чинь бас эдэс тий бүх юм нөхөн сэрэгтэй арай илүү хурдан түүнтэй адилхан нөгөө хавдрын эс ч гэсэн хурдан ингээд явцтай байх магадaltaй гэж үздэг юм лээ. Тэгээд яг эмчилгээ хийлгэсэн хугацааг бол 3 жил байсан. Гэтэ 3 жил дотор маш их зүйлийг туулсан, маш их зүйлийг биеэрээ мэдэрсэн. Эмчилгээний хүнд хэцүү байлгасан тий. Тийм учраас 3 жилээс хойш одоо дахиад 3 жил болчихлоо тий. Эмчилгээний дараах гардаг хүндрэл бол аюу хэцүү. Эмчилгээний дараа жишээлбэл би эмчилгээ зогсчоод яг 2 сар хүрээгүй нэг хүн тавлгаанд орсон байхгүй. Туяаны хүндрэл гээд нөгөө наалдангуй үсээд нарийн гиз цоорсон, наашаа гаргуулж ирсэн. Ил гаргуулцаа одоо ингээд миний хувьд ингээд насан туршдаа байх магадaltaй. Тэнгууд ингээд нөгөө цаашдаа энэ чинь ямар процесс явагдаад байна гэхэлэр би хүний биетэй ганц ч хэрэггүй юм бол байхгүй байхгүй. Яг өөрийн үндсэн идэрхтнээс тийм үү. Тэгэхэд
тэр нэг юм ингээд гадагшаач юм уу дотор нь нэг юм ингээд гадны бие суулгалаа. За тэгэхэд хүний биеийн одоо ачаал даах чадвар нэгдүгээрт, хоёрт хийх бүтээх чадамж нь тэр хэмжээгээр буурна. Тэрний дараах амьдралын хэв маяг гам гэдэг юм чи тэр чинээгээр буурна. Тэгэхээр ерөөсөө хамгийн чухал зүйл бол урьдчилан сэргийлээд залуу өвддөг биш те. Би одоо саяхан бас энийг бүр өрөө олгож хэлмээр санагдаад залуу өвддөг биш те. Залуу хүн байх тусмаа харин бүр эрүүл мэндэд анхаарад тогтмол эмчдэг үзүүлдэг байх, тогтмол шинжилгээ өгдөг байх те. Цаг тухай бүрд нь шаардлагатай эрдэс витамин минералууд ууж авах хэрэгтэй, тархлаагаа маш өндөр болох хэрэгтэй, дасгал хөдөлгөөн хийх хэрэгтэй, зөв хооллох хэрэгтэй, зөв амьдрал их юм аягаар амьдрах хэрэгтэй гэдгийг хэлмээр байна. Маш их баярлалаа. Надад бодож байгаа залуу байх тусмаа тэр нөгөө өвчний одоо вирус ч бай илүү залуу ирч хүчтэй тий тэр нь хүртэл илүү ирч хүчтэй болохоор тэрийг даваад хурдан идэвхтэй байх. Хурдан идэвхтэй хурдан модох магадлал өндөр гэдэг бол бас л Америкийн бодогдсон үг санагдлаа. Төгсгөлт нь за та хоёрын маань зүгээс одоо хилээг үйлдсэн юм уу эсвэл ийм л зүйл анхаармаар байна гэдэг зүйл байвал танаас эхэллээ. За ерөнхийдөө манай хүмүүсийн хандлага яадаг вэ гэхээр ямар нэгэн өвдсөний дараа л эмнэлэгт очиод. Жишээлбэл толгой өвдүүдэн эмнэлэгт очих хэрэгтэй гэдэг ч юм эсвэл миний энэ болохоо болчлоо гэж дандаа эмнэлэгт хандаад тийм учраас эмнэлгийн маань ачаал аягүй их байгаа. Маш олон хүмүүс тэнд очиж бүүнрэлдүүд байна гэсэн. Гэтэл ингэж өвдөхөөсөө өмнө очоод урьдчилан сэргийлэх байдлаар миний хотоод юу нь ямар байна, миний илэг юу нь ямар байна гэдгийг үзүүлж явах юм бол яадаг вэ гэх юм бол ямар нэгэн одоо том эрсдэл үүсгэхээс урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой байдаг. За манайхны бас нэг хандлага эмнэлэгт очихоор өвчин гараад ирдэг гэдэг ихэнхдээ хөвшин хүмүүс бас тэгдэг те өө яах эмнэлэгт үзүүлээд яах. Би яг тэгж боддог. Яшиг одоо нэг юм гараад ирвэл санаа зовхын нэмэр те тэгж айгүйх бодог. Гэтэл тэр чинь ямар нэг юм гарч ирсэн байлаа гэхэд та эрт үйт нь онцлоод тэрийг эртгэн эмчлүүлэх хэрэгтэй байхгүй. Яагаад заавал ингэж шинж тэмдэг нэлэрсээр байтал хадгалж явж байгаад бүр ягтан тулгаад болохоо олцсон үед нь үзүүлэх хэрэгтэй гэж тийм. Би бол тэгжэл хэлмээр. Надад л хэлээд таамсан. Миний хувьд бол энэ эрүүл мэнд гэдэг чинь хүний ингээ бүх юм байхгүй юу? Эрүүл мэнд дотор чинь эдийн засаг, гэр бүл, хайр тэ бүх юм яаж байгаа. Зөвхөн тэр эрүүл мэндээс төрүүлээд өөр юмыг тавих юм бол тэр чинь ингээ бүх байхгүй болчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр хамгийн нэгдүгээр эрүүл мэнд гэдэг юм одоо хүмүүсийн тэ хүүхдүүдтэй өөртөө ч гэсэн ухамсартаа бүр ингээ агшдал суулгаж аваасай. Эрүүл байж ч хүн хүссэн, зорьсон бүхнийг хийж чадна, зорилготой хүрнэ. Тийм болохоор эрүүл мэндийн нэгдэл тавиараа гэж хэлье да. Маш их баярлалаа. Маш их баярлалаа. Яасан юм бод. Яасан их юм бодуулсан дугаар вэ. Төгсгөлийг хийнэ үү хэмээн таныг. Төгсгөл хийсэн чинь бас хэцүүлчихлээ. За тийм би тийм нэг оюун дээр юм бас өмнөх ярилцлагыг харсан л да 40 удаагийн хийн дараа 29 удаагийн туяа амжилтанд орсон гэдэг ичсэн. Жин 29 кг хүртэл болсон гэдэг. Тэрийг уншаад ер нь бол эрүүл мэндийн хамгийн чухал нэмийг яг сайн хэлсэн шиг эрүүл мэнд байхгүй болчихвол бүх юм л байхгүй болох юм байна да. Залуу хүний амьдрал 3 жилийн имчилгээ арталт нь явж байгаа дахиад 3 жилээс ямар их хугацаа вэ гэд бодож илоо. Тэгээд энэ хүртэл үзсэн хүмүүс ч гэсэн яг өөртөө эрүүл мэндэд анхаарал тавиасаа тэгээд эрэгтэй ч эмэгтэй ч бүгдээрээ омоо зүүнний хор тавдраа анхаарал хандуулахыг хүсэн эмэгтэйчүүдийн өвчин гэж харах юм бол энэ өөрөө айгүй төвөгтэй болох юм гэж бодсон. Тэгээд хоёрын дээр бас хэлсэнсэн тэгээд таны нөгөө хайрлаг үйлцэн хэсэг чинь хор тавдар болж байгаа гэд хэлснээр бас төгсгийн бие бүхэлд нь хайрлаараа эдс бүхний гэж хэл та. За баярлалаа. Баярлалаа. Дараагийн дугаарт өөр сэдвээр иргэд уулзъя.